Sanskritçe nedir lan? Tensuilin ben garanası Oksagen balın sıkçığa tatbir ol sant neyik gwen ha. Yağad yul aydua batlıq olul toşta bəxsta. Onsın da men xsın zeyre don kıxıd mana mongol ols zoğben kürkku uğad tərəld tərəldig wesin. Hayrımı nəyman ay atırın gorbgar ayni açar bednir durunzu urtil mengan ton ulan budaga dohraj avjilcaga. Yen odul Дэмжлэг байсны үр дүн. А бид нар орж ирж байгаа импортоор орж ирж байгаа. За халтан уу гэж шинэ сая үр дотор гис хоёр хэллээ. За хор бордоо грифцитэн дээрээс тодорхой хэмжээний анхаарал тавих нь зөв. А гэхдээ дотооддоо үйлдвэрлэж чадахгүй байгаа шатхуун техник тоног төхөөрөмж одоо хүлэмжийн тоног төхөөрөмж гэдэг юм. Нэгэнт дотоороо үйлдвэрлэж чадахгүй байгаа юмнуудаа бид нар хөнгөлөлтөд оруулж ирээд Сая Батэрдэн гишүүний хэлдгээр нэг 4-5 жил тогтвортой дэмжиж явж ажил бид нар хүнснийхээ асуудлыг бүрэн одоо хангаж чаддахгүй асуудал ярих болохоос биш. Бид нар дэмжиж явж байгаа манай монголчууд маань нэг тийм үйдэмтха за одоо болоо шүү дээ яаж их дэмжлэг авах гэж хайр хандаж болохгүй юм байна. Сая энэ ковидээр бид нар яа л марсын лангуун дээр л ногоогүй боллоо шүү дээ. Тийм учраас бид нар тууштай 30 40 жилээр дэмжиж явж ийж энд хүнсний аюулгүй байдал бат хөлдөрөө зогсох учиртай байна. Тийм учраас энэ хугацаагийн богиносгож байгаа тал дээр курлатор сай зарим өнцгөөс зүү ярьж байна. А нэгэнт худалдаа дэмжиж байгаа юм шиг. За энэ тал дээр мэдээж хэрэг бодлогоо бид нар бариад явах хэрэгтэй. А бид нар нэг жилээр 2020-ны 1 сарын 1-ний хүртэл гиснээс 25 оны гэдгээр нь яваад ингээд тууштай бодлого одоо дэмжих бодлого маань тууштай байх хэрэгтэй маа. Тэгжээд бид нар үнсний аюулгүй байдлыг босгож авах хэрэгтэй. Тэмчээс одоо яг энэ саяны сүүлийн байнгын сандал дээр бол дэмжихгүй байна аа.